Бид хэд нөгөө амралтынхаа газар руу ахиад явж байна. Найзуудтайгаа өнөөдөр хорхог морхог хийж идэх гээд. Манай бага охин аав хоёрын хооронд нэг асуудал гарчихсан. Энд нэг сонин сонин юм яриад л явчихсан. Тэ болдоггүй миний охин тэгэж. Ойрд Германд, Европ даяар ер нь их халуун болж байна. Тэгээд хүмүүс өстой яг одоо амралт ингээд амралт ингээд дуусч байгаа болохоор одоо хүмүүс ер нь ингээд хагас бүтэн сайнд амжиж амрах гээд явж байна. Одоо тэгээ бас тэндээ гоё тоглоом моглоом тоглоод тэгээ бас дутуу бас бичсэн. Аманда bitte. Чи одоо юу зовцон хийлд юм бэ? Бүр нөгөө тэр яайта байз гэсэн шиг чарлаж байгаа шүү. Энэ ч харшлаад байгаа шүү. Майхнаа барьж байгаа хүмүүс. Бид нар хүүхдүүд ядарч. За. За манай хорхог. Бисгит урж байна. Болоог болоог. Арай болоогүй. Хорхог маань ийм гоё. Юу дуугарах юм? Дотор ингээд За манай Мегагийн Швейцараас авчирсан. Швейцар цэргийн гал тогооны хоол зүйн. Швейцарын заран дээр даалгаа байдаг. Дээрийн хоол зүйдэг тогоо. Маш сайн тогоо заяа. Гурван түгжээтэй. Манайхан Таг энэнгүй маг бол аюу сайн. Хорог хийж байгаа. Энэ Ингээд задалдаг. гурван цоочлог ингээд хорготойгоо нөгөө сансарт нисэх юм уу? Яг зориултын хорхны сав юм шиг бүр яг зориултын хийдэг байгаа. Зүгээр. Бидэд яг цөөхөн хүн учраас тоогоод өргөсөнгөө. Нэг энэ хавьд Тэгээ 20 литрийн сав. Янзтай. Хаа хоньны хаа эвдээд өвчүү эвдээд тэгээд юу өшөө юу За багтах хэмжээ. Тий, ер нь бол яг хоёр хаа 74 өндөр өвчүүтэйгээ. За ахиад саяхан яриаг манай хорхог. Энэ ингээд Швейцарт 20 евро гэдэг юм. Биш ээ. 70 70 франк гэдэг. 70 франк. 70 франк нь манайхаар бол нэг еврогоор 65 евро авчихсан. Ош франк ханш нь бага байд юм уу? Чүт чүт бага. Энэ хараа ингээд доллароос арай дээгүүр зэ. Еврогоос арай яг дунд яг дунд нь. Дунд нь л юм байна. Франк уу? Манай хараа ингээд майхнууд Үгүй шүү дээ. Машинуудаа майхнуудаа тавьчихсан. Тий. Өндөр байхгүй нөө нөө. Яа. Тэгээд ингээд бид нар ингээд Эрдэнэ шиш ургаж ш хажууд. Тий, тэгээд хараа бид нар ингээд энд ингээд ширээгээ тавьчихсан. Энд ингээд юугаа грилээ тавьчихсан ингээ хоол хүнс. Тэнгүүтээ эндээ хараа яг ингээд майхны плац болгонд ийм цэвэр усны кранттай доошогоо бохироо хийчин. Тэгээ энэ дээр бид нар нөгөө хараа энэ герман гал алдахгүй эрсдэлгүй гэдэг утгаараа энд ингээ хорхогоо хийгээд юм их хөгжицсэн хараа энэ ингээ харахад зүлэг шиг харагдаж байгаа мөртлөө Тийм зүйл. Kunststoff гээд герман А сайн байцгаана уу? Бид нар энэ чинь ингээд амрах гад найзуудаараа ирсэн байна. Зуны хэдэн нартай өдрүүдийг бас ашиглах гээд ингээд бөөнөрөө явж гин. За одоо ингээд хийх юмгүй сууж байснаас бас хэд юм бэ гээд нэг алдартай тренд болоод байгаа YouTube дээр яваад байгаа нэг юм байгаа юм байна лээ. Тэрийг нь нэг тоглоё гээд тэгэж ярьлаа. Зүгээр тоглоомоор явагдчихж байгаа шүү. Нэг аймар сериосны хүлээж аваад байх шаардлага байхгүй. За ми ах. Эхлэе. Шил 5 евро. За. Хэн өөр асуух юм биш үү? Юмнууд. За оо тийш дээ. Шил 5 евро. За подволк. Подволк. Nike. 20 евро. За шорт. Шорт нь бас л нэг 20 мөрөөр авчихсан. За тэгээ хөл нь бол хөл нүцгэн байгаа. За хуруун дээр нэг бүүч зүүцэн байна. За энийг өстө мартчихээ тухайн үед одоо олон жилийн өмнө авчихсан. Хуримынх юм шиг тийм. Хуримын алтан бөгж. За нийлээд тэгвэл та Тэр нь дараа нь зүгээр гаргачихдаг шүү дээ. 45 евро. За. За нэмэхээ. Шилэн. Бодолтой үгүй яах юм бэ чи? Шилэн. 40 гэсэн. Аа за. Гинж. Гинж бол нэлээн л гялалзаад байна. Энэ төрсөн дүүгээс бэлгийн замаар ирсэн үнэ нь мэдэхгүй. За. Өмд Adidas шорт. Шорт энэ Германаас авсан. 20 хэд мөрөд л. 28 8 гэж хэлсэн баг. За. Санаж байна тэгж. За. Бандаж гэж. Дотор хувцас байхгүй. Сая бацин очиж ирсэн. За баярлалаа Зэма. Ганц гэж юм. Англи Наа чинь Ээж их гэжтэй тэгж ярьж шүү дээ. За энэ усны хувцас нэг хэд хэд лээ? 20. 20 дээ тий. 24 5 ч лээ. За. Миний бандаг аймар үнэтэй. Аа за. 20. За 30 хэд ч магадгүй. Амс. Энэ бас нэг 4 евро. Энэ бас 10 хэд евро. За. За тэгээ болцоо. Аа энэ 6 99. Чи G-Star-ын тавч өмссөн юм байна. 20 энэ 20. За энэ тавчг нь 20 гин. Би авч гисэн. Рав тавч өмссөн. За Пүрэвдорж. Хулгайн зам, хулгайн зам. Үг. Худлаа шүү, тоглосон шүү. За энэ малгай чинь 19 99. Брэнд нь хаанах вэ? За мэдэхгүй байна уу. H&M. Аав дэм. За шил болохоор Шил 199. За. Шууд Nike-ийнх байна. Энэ юуных вэ? Өөр юм ал. Үнийг Мэдэхгүй бид хоёр юу асууж. Дотор урцсан H&M-ийнх үү? H&M-ийнх нь 6 евро. Шил 100 хэдий хаанах юм ямар нэг юм бэ? Хөө энийг Манай энэ бас бэлгийн зам гэхдээ 100 хэд гэдэг. Энийг би харчихъя. Харин тийм ямар брэнд билээ мэдэхгүй, чи тэгээд яалгуулаач гаргаач харгаач тийм мэдэхгүй байна. За ёо. За. За. Оюуна эгч. За миний малгай болохоор За. Юуных 10 хэдэн евроных 14 5 евро байсан. За шил бол 300 хэдэн евро Prada. Prada. А энэ одоо аймар удаж чинь энэ одоо ямар юу юм бол. Гэхдээ брэнд мрэнд бол биш ээ. Гэхдээ мэдэхгүй. Тэрнийг хэдээр авсныг мэдэхгүй. За. Тэгээд болоо. Тэгээд та ойролцоогоор юу гэж бодож байна? Надаас нэг 20 30 20 хэдэн евро энэ үү? 30 хэдэн евро. Энэ үү? Аа. Тийм л 10 20 л ах. Аха. Одоо аймар. За хөл нүцгэн бид нар бүүнэр хөл нүцгэн байж гэн. Утас асуу. Мэдгээгч. Би яг машинаараа дэлгүүрийг барьж байсан. Арай л доош очих. Нэ. Би яг машинаараа дэлгүүрийг барьж байсан. Яг машин яг зөв уцаа. За Мэдгээгч. За би ч одоо Бэлгийн зам л байна да ер. Ер нь бол энэ бол ингээд манай Оюунагийн юуг өмссөн сууж гин. Яг бол охиндоо палажаа дээр дэрэмдүүлж байна. Тэгээд Өш өш өш. Маш алгасахгүй шүү. Дотор хувцас нь 20 үгүй 31 2-той байхдаа өмсөж байсан усны хувцас өмссөн байна. Үнийг мэдэхгүй мартсан байна. Шил. Тэгээ нүдний шил бэлгийн замаар ирсэн. Эмэг. Гэхдээ брэнд Эмэг чи хэдийнх лээ? Кола ич. Юу нэсэ? Майкл Надад Майкл Корс. Марк Жакобс. Джейкобс тийм баха. Марк Джейкобсийн Хүмүүсийн юм ундаа. Эмэг нь нэр мөрийн үгүй юуг нь харж амжаагүй л яа жижигэнгээ хадгалж чадсан. За тэгээд болцсон шүү дээ. Эмэг биш шүү дээ. Оо энэ эмэг үү? Энэ эмэг ч одоо 18 настай байхдаа л манай ээж маань өвд дамжуулж гисэн. Орос аймаг байна да. Өөр юм. За дуус. Орос манайт юм уу алт юм уу? Манайд. Замбраагүй үнэтэй байгаа наадах. За чамайг би манай За. Миний энэ бол яг ориг Ray-Ban. Энийг гэхдээ би яг хэдэн төгрөгөөр авсныг мэдэхгүй байна. Яг л манай ээжийнх. Манай ээж өөрөө гоё шилтэй болоод. Чиний кам ас. Тэгээд миний юугаа яахгүй гээд яатсан байна. За тэгээд миний энэ хувцас болохоор энэ болохоор мэдэхгүй бас Ц ундаа манайх энэ мэдэхгүй нэг 10 евро юм уу. А хувцсны купальник болохоор Decathlon-оос авсан Quechua гэдэг нөгөө брэнд Quechua билүү Quechua гэдэг брэндийнхэн байлээ. Мэдэхгүй бараг 30 евро гэж хэлсэн баг. Аа. Тэгээд гутлан өмсөөг байна. А энэ бол iPhone 12 1000 евро. За. 900 хэдэн евро. За уцнуудаа. Миний За тэгээд дуусаа. Samsung S21 гэдэг. Камер 5. Тон камер дээр. Европ хамгийн гоё юм айгүй энгийн. Ерөөсөө тий. Пүүз. Гоё пүүз Тийм ориг пүүз өмсөө. Тий чи гоё юм хэлж байгаа шал өөр тийш. 27 мянга. 27 мянган. Яг 8. Манай найзын машин нь энэ номертой нь гаргаад байдаг зөв үү буруу юу? Би Google дээр мэдчихэв. Хорхог. Чи Volkswagen ажилладаг. Тий, Foxconn ч тий. Foxconn ажилладаг тий. Янзтай байна. Халуун чулуу атгаад. Харин тий. Даан чадах чадахгүй байна өө. Халуун байна. Ингээ хүрээгээ барь маа. Чадахгүй барь ингээд ингээ ингээ хурдан хурдан сархиад. Маа маа. Барь ингээд ингээ бариад тэгсээр байгаа наа юм. Чадахгүй байна. Йоо таач. Минийх тийм халуун байсангүй шүү дээ сайн. Айгүй харин. Байна байна байна. Наан урдчаа аяга байна. Үгүй тэгэхгүй л бол угаасаа болохгүй. Тэгээ бүр нэг хайрганы газар очиж авд юм уу гэж бодсон шүү дээ. Нөгөө юм хайрга зардаг газар байдаг шүү дээ. Би бүр чехт олохгүй дандаа нэг юм 2 3 заяа. Тэгээ байрны доодлын юм тэднээс нь авч ич хийжсэн. Харин тий.. Тэгээ бид нар яаж олсон гэж зүгээр ингэ. Яг. Здравствуйте. Андрей гэж. Энэ Андрей ганц үе гэнэ. Яа. Одоо өстө нэр найз охин олж өгнө гэл. Бас яг зөв ганц үе биш ээ. Суглана гэж. Үгүй яг ганц биш. Гэтэл ганц би. Гэтэл ганц биш. Чи яасан үзмээр байгаа мó хоёр эхнэртэй болж. Яг тийм хууль баталч надаас шалтгаалахгүй шүү дээ. Болж боллоо, болохгүй болохгүй шүү дээ. Байгаа мó? Хуулиа дагалаа гэж. Би хоёр эрэгтэй болыг бол агуулна зөвшөөрөхгүй байхгүй. Тийм болохоор ямар шансгүй байхгүй. А бидний хүүхдийн хүүхд угаасаа шанс гарч ир. Нэг аваа зөвшөөрөх хамаагүй хуулиа дагана шүү. Тэгээ хуулиа дагана. Гэхдээ энэ хоёр таарахгүй. Бидний үе дээр бол алцсан болох байхгүй. Авна хамаагүй. А дараагийн үе бол хүүхдүүд өөрсдөө хүлээн зөвшөөрч байна. Яг бол толгоонд нь хоёр эхнэртэй хууль Монгол улсад байдаг гэдгээрээ. А яг дараа нь тэгэхээр Монголын хүн ам өсчин тэгэхээр хэрэг Өсч хамгийн гол нь тэд нар өсөхдөө бүж арай. Одоо хүүхдүүд ингээд багаас ингээд нэг хичээл заалгаж эхлэх. Багаас ингээд юм сонсоод ирэхдээ Монгол улс хоёр эхнэртэй хуультай гээд толгоонд нь ингээд орсоор байгаад том болоход тэд нарт ямар ч асуудалгүй болох байхгүй. Тэр бол магадaltaй. А тэгвэл тэд нар чи одоо яг шууд хүлээж авах Би бид нар чинь хамгийн бага хуулийн Юу болж ийн гээд. Тэгээ Монгол Энэ яаж нэг зураг үзэл яваад байгаа юм уу? Их адсан да. Залуучууд Тэгээ. Уус бүлтээ. Манай Тэр ингэсэн байхгүй юу? Тэр бичлэгийг би зүгээр нэмэхээ зөвшөөрөөгүй. Тэгэхээр би шууд тавьчихсан байхгүй бүр инээ түрээд. Тэгсэн чинь аймар яваад идэв штэ. Бүр ингээл өглөө босч ирээд харангуут Тэгэхээр нөгөө тэр батлагчуд бид нарт хамаагүй байхгүй. Тэр томчол тэгсэн чинь зарим нь болохоор энэ ч гоё шааж байна гэл тэгсэн чинь янз бүрээр бичээд байгаа байхгүй. Хуулиар дагандаа юу? Тий. Угаасаа над чинь айл дээр хошин урдынх нь яриад байгаа. Хуулиа дагнаа гэж хошин шиг үүд орч. Нээрээ хууль батлагчуд бид нар яах вэ? Хууль хууль тэгээ шууд саатууд бол яах вэ? Хэтрүүлж байгаа. Энэ чинь яг дэмжиж явж та. Сүм явлаа ярь. Бүр аймар Чи одоо хараа нэг ч байхгүй чи юу хоёрлуу бас зүтгээд байна. Ингэж яриад байгаа шүү дээ. Монгол намайг зөв яг одоо нэр яг 18 онд хортой байхад тэгж ярьдаг гэсэн. Нэг хүнд нэг эрэгтэй гурван эмэгтэй гэж ярьдаг гэсэн байхгүй. Одоо шүү дээ. Одоо тэгсэн чинь үгүй 6 гэж яриад байгаа байхгүй. Тийм. Тав байж. Тийм. Угаасаа эмэгтэй давчихсан л Тийм. та. Аймар давчихсан. Үгүй хараа ингэж байгаа байхгүй юу? Залуучууд нь хараа хэдэн хувь нь ч хэдэн цэрэгт явцсан. Хэдэн хувь нь гадаад руу ажил хөдөлмөр эрхлэхээ явцсан. Тэгээд тэгээ хараа Монголд ихэвчлэн үгүй ховорцондоо биш. Ховорцондоо биш. Ховорцондоо биш хараа ихэнх нь гадаад. Тэ баталгаатай дээр шүү дээ. Юу байхгүй яг Ховорцондоо биш байхгүй да. Эрэгтэй эмэгтэй ингээд тэнцвүүлэх эрэгтэйчүүд нь бага байдаг байхгүй. Чи юу ховорцондоо биш. Улс үндэстэн устаж үгүй болно. Эрх үүстэн алга болно. Тэр чи ховордолтын шинж байхгүй юу? Монгол ген алга болж байна. За тэрэндээ биш. Юу яриад байгаа юм? Хамгийн их Монгол генийг агуулдаг нь эмэгтэй хүн байдаг шүү дээ. Хөөе. Чадахгүй шүү дээ. Хамгийн их ген агуулдаг хүмүүс чинь эмэгтэй хүмүүс шүү. Най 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 най. Чи буруу ойлгоод байна. За ер нь чи юу гэж бодож байна? Мэдэхгүй эрэгтэй хүн л байгаа юм да. Ер нь бол аавна гинэ. Наад хүн чинь. Яг хөтэ тэгэл авна л үз. Одоо да. Чи том хатан болох юм байна. Тэгэж баг хатнаа чи зүгээр наадахтаа унтна уу байна уу зүгээр миний зарцуул авшаа. Тий. Нөгөө миний шар аяга тэгээд энэ миний энэ нүтэлэг аяга. Йоо тэрнийг нь аваад өчөөч. Сум араас нь юу шээ тэгэхгүй наа чи ганцаараа усанд орохыг харахгүй юу? Би чи усанд орохгүй. Харахгүй орох Зүгээр харж байх хэвээр. Нөгөө амралтын газрын ард тал нь ингэж гоё харагддаг. Тэр сандал дээр суугаад ийшээгээ ийм найзанд л очиж гоё юм уу? За одоо тэр. Йоо..